Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Бямбцогт Баасанку Батцандан Лүндэж янз Наран Туяа Нямбаатар Тогтхсүрэн Хаян Хэрваа Оюун Хорол Санж Метв нарын нийт 10 гишүүн Монгол Улсын хурлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн улсын хурлын бус шийдвэрийн төслийг боловсруулж Монгол Улсын хурлд өргөн мэдүүлж байна. 2019 оны 11 сарын 26 оны өдөр батлагдсан Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа улсын хурлын бүрэн эрх үйл ажиллагаа болон хууль тогтоох хямн шалгах бүрэн эрхээ хэрэгжүүлэхтэй холбоотойгоор үндсэн хуулийн 22 хэсэгт нэмэлт өөрчлөлт оруулсан. Мөн 2020 оны 1-р сарын 9-ний өдрийн улсын хурлаас өдөр Монгол Улсын хурлаас Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт хууль тогтоомжийг нийцүүлэх түүнтэй холбогдуулан анхаарах хэмжээний тухай 2-р тогтоолыг баталж Монгол Улсын хурлын тухай хуулийг үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт нийцүүлэн шинжилэн хариулахыг улсын хурлд үүр болгосон. Түүнчлэн 2006 оны 1-р сарын 26-ны өдөр баталсан Монгол Улсын хурлын тухай хуульд чуулганы хурлаараа дэгээр зохицуулбал зох процедурын өөрчлөлт цөөнгүү байсны зэрэгцээ улсын хурлын дарааг чөлөөлөх, огцруулах, улсын хурлын гишүүний бүрэн эрхийг төдгөлзүүлэх, гишүүний бүрэн эрх хугацаанаас өмнө дуусгаруулах зэрэг асуудлыг шийдвэрлэснээр тухайн асуудлаарх улсын хурлын тогтоол батлагдсан тооцогдсон асуудлыг шийдвэрлэснээр зэрэг Монгол Улсын байнгын ажиллагаатай парламентын 28 жилийн туршлагаар нотлогдсон асуудлуудыг хуулиар нэмж зохицуулах, зарим зохицуулалтыг парламентын засгата улс орны жишгт нийцүүлэх хэрэгцээ шаардлага хуримтлагдсан байна. Эдгээр үндсэл хэрэгцээ шаардлагын дагуу нийт 7 бүлэг 51 зүйл бүхий Монгол Улсын их хурлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл боловсруулсан бөгөөд Монгол Улсын үндсэн хууль оруулсан нэмэлт өөрчлөлт нийцүүлэн улсын хурлын зорилт, чиг үүрэг, улсын хурлын бие даасан байдлыг хангахтай холбоотой зохицуулалтыг төсөлд шинээр тусгасан. Монгол Улсын үндсэн хууль оруулсан нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэн улсын хурлын гишүүний бүрэн эрх болон гишүүний тангаргийг Монгол Улсын хурлын гишүүн бие ард түмнийхээ элчийн хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрт ёс түүхт соёлынхаа уламжлалыг хүндэтгэж Монгол Улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж авилах ашиг сонирхлын зөрчлөөс ангид байж гишүүний үүргээ чин шударгаар биелүүлэхэд хангаргалаа. Миний би энэ тангаргаас нисвэл хуулийн хариуцлага хүлээнэ гэж өөрчлөлт нэрийлж энэхүү тангарага зөрчсөн улсын хурлын гишүүнийг эгүүлэн татах зохицуулалтыг шинээр тусглаа. Монгол Улсын үндсэн хуулийн 22-р зүйлд орсон нэмэлт өөрчлөлтийн дагуу улсын хурлын нэгэн бүрэн эрхийн хугацаанаас өмнө дуусгар болох зохицуулалтыг боловсронгуй болгосон. Үндсэн хуулийн 25-р зүйлийн 25-1-7-д улсын эдийн засаг нийгмийн хөгжлийн бодлого үндсэн чиглэлийг тодорхойлж хөгжлийн болон үндэсний аюулгүй байдлын бодлогод нийцүүлэн боловсруулсан засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, улсын төсөв, түүний гүйцэтгэлийн тайланд батлах хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна. Улсын төсвийг хилэлцэн батлахдаа төсвийн орлого зарлагын бүтцийг өөрчилж болно. Ингэхдээ засгийн газрын өргөн мэдүүлсэн төсвийн зарлагын болон алдагдлын хэмжээг нэмэгдүүлж үл болно гэж заасантай холбоотойгоор улсын хурл төсвийн хилэлцэн батлахдаа засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийн зарлагын болон алдагдлын хэмжээг нэмэгдүүлэхгүй байх үүрэг хүлээсэн. Түүнчлэн улсын үндсэн хуулийн 25.16, 39.4 хэсэгт орсон өөрчлөлттэй холбоотойгоор улсын хурл засгийн газрын гишүүнийг томилж чөлөөлж огцруулахгүй байх. Харин засгийн газрын гишүүн улсын хурлд тангараг өргөх зохицуулалтыг шинээр нэмж тусгасан. Улсын хурлын анхдугаар ээлжид тус онцгой чуулганы хариуцлал зохицуулалтыг боловсруулсан болгосон. Хууль тогтоомжийн биелэлтэнд хяналт тавих бүрэн эрхийн үр нөлөөг сайжруулж улмаар улсын хурлын чуулганы хуралдаанд оролцож байгаа албан тушаалтан хүндэтгэн үзэх шалтгаан өөр хүрэлцэн ирээгүй тайлбар өгөхөөс татгалцсан хуралдаанд оролцсон этгээд хуралдааны дэг зөрчсөн санаатаагаар худал мэдээлэл өгсөн бол парламентыг үл хөндлөсөн үйлдэл гэж үзэн тухайн этгээд төрийн албаны тухайн хууль болон холбогдох бус хууль заасан хариуцлага хүлээлгэхээр хариуцлагаж уулсан. Улсын хурлын ээлж чуулганы үргэлжлэх хугацааг 75-аас доошгүй ажлын өдөр болгож өөрчлөлтөнд холбогдуулан намрын ээлж чуулган 10-р сарын 1-ний өдрөөс хаврын ээлж чуулган 3-р сарын 15-ны өдрөөс тус тус эхлэн 75-аас доошгүй ажлын өдөр хуралдахаар өөрчлөсөн. Монгол Улсын үндсэн хууль оруулсан нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэн улсын хурлаар асуудлыг хилэлцэн шийдвэрлэх хуулийг эцэслэн батлах санал хураалт явуулах зарчмыг шинжилэн найрууллаа. Хянан шалгах төр орог хуулиар тусгаалan тогтоосон эрх хэмжээний хүрээнд мэрэгжлийн хараа тус шинжээш томилох, гэрч шинжээшс мэдүүлэг авах, нотлох баримт гаргаулах зэрэг арга хэрэгсэл ашиглан нийтийн ашиг сонирхлыг хөндсөн тодорхой асуудлыг хянан шалгаж тайлан гаргах, төр хороноос гаргасан тайлан шүүхэд үүр хүлээлгэхгүй байх зарчмыг хуульчиллаа.
Ерөнхийлөгч улсын хурлын гишүүн засгийн газар хууль санаачлах эрхийн хүрээ хязгаарыг төслийн 38 дугаар зүйлээр тодорхойллоо. Гишүүний үйл ажиллагаанд хориглох зүйлсэд олон улсын парламентын холбооноос гаргасан судалгаа зөвлөмжөд үндэслэн шин зохицуултуудыг нэмж тусгасан. Эцэст нь улсын хурлын тамгын газрын үйл ажиллагааны үйл ажиллагааг наривчлан зохицуулж улсын хурлаас хууль тогтоох, хянан шалгах бүрэн эрхээ хэрэгжүүлэх, улсын хурлын гишүүнд хууль санаачлах, хуулийн төсөл боловсруулах хэлэлцэх явцад нь шаардлагатай судалгаа шинжилгээний ажлыг гүйцэтгэх төслийн дүн шинжилгээ хийж өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төсөл нь Монгол улсын үндсэн хууль болон бусад хууль Монгол улсын олон улсын гэрээнд нээсж байгаа хэсэг талаар эрх зүйн дүн шинжилгээ дүгнэлтээр гишүүдийг хангаж ажиллахаар үүргэжүүлж энэхүү төслийг боловсрууллаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ улсын хурлын гишүүн Бямбц цогт Баасанку Батзандан Лөндөө Жанцан Наран Туяа Нямбаатар Тогтгосүрэн Хаян Хэрва Оюун Хорол Санж Метөв нарын нийт 10 гишүүний өргөн мэдүүлсэн Монгол Улсын Их Хурлын тухай хуулийн шинжилсэн найрлын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын их хурлын бус шийдвэрийн төслүүдийн үйлс баримтлалын хүрээнд хэлэлцсэн шийдвэрлэж ихийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.